Hi guys. Дэгом гоморд би нэг өөрөөсөн сасаар мундаг байгаад өөр өөр өнгөтэй байгаад гэтээ ингээд яг ингээд бодит амьдрал дээр хатаар өөр өөр өнгөтэй байдаг. Би ингээд юмд тавьсан. Миний энэ дээр ингээд өөр л өнгөтэй байна уу гэдэг. Сайн байцгаана уу? Дэгом марлаа. Одоо би энийг бүгдийг нь ууж үзүүлэх гэж байна. Хараа. Уучлаа. Сайн байцгаана уу guys? Дэгом марлаа. Хөөе, манайхан штэ. Энд чинь ингээ ядуу хүмүүс ингээд гуулга гуугаад ингээ сууж байгаа хгүй юу? Би ингээд шидэнгүүд ингээ гуулгах нь одоо гайх болов миний энэ 100 мянгаачуудыг гуулгацаа мөнгө авах уу? Авна л гэж энэ тэр. Гуулгацаа мөнгө авах уу? М? Чанга хэлээч ээ. Аавна. Аа, аавна л гэж. Өө энэ чинь авах. Жохоо. Миний дүү мөнгө авах юм уу? Аавна. Чи чанга хэлээ. Аавна. Аа. Энэ аавна гэж аа хүмүүс зөндөө шүү. Та аавна үстэй итгэлтэй үстэй өө. Наа туш. За аав. Яна цалингийн мөнгийн тараагаа ичлээ. Уг нь нөхөрдөө арих авч очих нөтөө байхгүй юу? Мөнгө нараа мөнгө. Мөнгө мөнгө мөнгө. Мөнгө. Уг наас миний наас миний яхад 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 гош миний энэ миний энэ миний мөнгө. Миний мөнгө энэ. Үгүй нэг миний. Нэг миний тэнэм. Уг надад бүгд аваад. Юу ямар утсан мөн найз вэ? Солонгоо мөн стач ямар жоохон мөнгө юм уу солонгоо чи аль аваад нам мөнгнүүдийг аваад гэж. Яа. Ямар ч юм мөнгө авчлаа шүү. Яа яа, та алалцчих. Чинэ, гоо намыг энэ алалцчихад байна. Ингээд ингээр ингээд тоон ингээд дуун сосогдсон энэ алалцчих нь яах мөнгө таарч өгөө. Яа биш. Яа бодого ямар амар мөнгө дарааж яагаад үгүй би одоо гуулгаж магадгүй магадгүй яа Яа.